Ямар гоё өдөр вэ? Ah shit, here we go again. Хурдан бас найз чад ямар удаан хэвтэн чи. Юу гарцаар гарч штэ. Бид хоёр кино бүр үзээ. Юу вэ? Шал заваа юм. Яа, энэ арай хэтэрнэ. Одоо л хилдэг цагдаа дээги. Маш дахиад чи газар шүсээ хаях уу аа? Мэ энийг хар даа чи. Ой, дахиад шүсээ хаях уу чи. Уучлаарай. Үе их чи яач вэ? Ямар аймар гөлөт юм бэ? За одоо жинхэнээсээ хэлье дээги ямар буруу юм хэлж байгаа биш. Миний дүү нар дахиад битгий шүсээ хаяарай за. Бас дээрэс нь олон нийтийн газар ингэж вейп мэп татвал муухай штэ за юу. За уучлаарай их чи ойлголоо. Үе, үг авч шít ямар хөөрхөн юм бэ? Банкн дээр оочирлоод бөө оочроо бөө очир. Очин дэлгэчихгүй мэн. Чамаар юу вэ? Өө өчигдөр байхгүй найз нь балсан шин шоудал. Та банкнд байна штэ. Жоо хаярхан ярихгүй. Юу гэсэн юм бэ? Би утсаар ярьж чиний ямар яриад байгаа юм? Та энийг амарчаад энэ яах гээд байгаа юм бэ? Таймж утсаар ярихгүй. Би энд оочирлосон байсан. Өдөр болгон ийм байх юм. Стрессгүй гэхэл стресс түлээд байх юм ямар хэцүү юм бэ? Аа! Гэр бүлийн хүмүүжил хамгийн том боловсрол байдаг. Бие биендээ хүндэтгэлтэй хандацгаая. Соёл танаас эхэлнэ.